Сайн байцгаана уу? За энэ удаагийн зөвлөмжөөр хэрэглээний зээлийн дээд хэмжээ тогтоох талаар болон иргэн төлөлтийн сонголтын талаар ярилцсан. За ер нь нэг зээлийн хэмжээг тогтоох, зээлийн хугацаа, иргэн төлөлтийн хуваарь энэ нөхцөл бас их нэлээд нөлөөлдөг. Энэ ч үднээсээ Хас банк харилцагч нар таатай нөхцөл санал болох үднээс хэрэглээний зээлийн буюу цалингийн болон өрхийн зээлийн хугацааг 36 сар байсныг 48 сар болгож уртсгасан. Мөн иргэн төлөлтийн хуваарийг зөвхөн үндсэн төлбөр тэнцвэр сонголттой байсныг нэмэлтээр нийт төлбөр тэнцвэр сонголт нэмж харилцагчдад таатай нөхцөл санал болгож байгаа юм а. За өмнө нь 36 сарын хугацаатай цалингийн зээлийг 800 сая төгрөгийн цэвэр цалинтай хүн авсан тохиолдолд 8.9 сая төгрөгийн зээл авах боломжтой байсан бол за зээлийн хугацаа уртсч 48 сар болсноор 10.5 сая төгрөгийн зээл авч боломжит зээлийн хэмжээ нэмэгдэж байгаа. Мөн дээрэс нь хэрэглээний зээл маань өөрөө иргэн төлөлтийн хуваарийн сонголттой буюу үндсэн төлбөр тэнцвэрээс гадна нийт төлбөр тэнцвэр иргэн төлөлтийн хуваартай болж байгаа. За үндсэн төлбөр тэнцвэр хуваартай харилцагч бол 8.9 сая төгрөгийн зээл авч исэн бол 48 сарын хугацаатай нийт төлбөр тэнцвэр иргэн төлөлтийн хуваараар зээл авах тохиолдолд 13 сая төгрөгийн зээл авах боломжтой болж зээлийн хэмжээ нэмэгдэж байгаа юм а. За иргэн төлөлтийн хуваарийн сонголтын талаар ярий. За эхний сонголт бол үндсэн төлбөр тэнцвэр сонголт гэж байгаа. Хоёр дахь сонголт бол нийт төлбөр тэнцвэр гэж байгаа. Ер нь таны сар болгон төлж байгаа иргэн төлөлтөд дотор нь үндсэн зээлийн төлбөрөөс хасагдж байгаа төлбөр, дээрээс нь тухайн хугацаанд одоо бодогдсон хүүгийн нийлбэр явж байгаа. Энэ хоёрын нийт нийлбэрийг нь тухайн сард төлж байгаа нийт иргэн төлөлтөө гэж хэлдэг. За эхний сонголтын хувьд таны зөвхөн одоо тухайн одоо зээлийнхаа үндсэн төлбөрөөс асуулж байгаа хэмжээ тэнцүү байдаг болохоор сар болгон төлөх зээлийн хэмжээтэй нь сар ирэх тусам буурах зартмаар явагддаг. Харин нийт төлбөр тэнцвэрийн төлбөртөөр явах юм бол таны зээлийн хэмжээ илүү тогтоогдтой бөгөөд сар болгонд тэнцүү 400 сая төгрөгөөрөө зээлийн иргэн төлөлтийн хуваараа сонголох боломжтой. За сая бол одоо иргэн төлөлтийн хуваарийн сонголтын талаар ярьсан. Одоо энэ сонголтууд дээр анхаарах зүйлсийн талаар ярилцъя. За гол нь одоо иргэн төлөлтийн хуваарь дээр урьдчилж төлөх, илүү дөнгөөр төлөх гэсэн асуудлууд тулгардаг. За үндсэн төлбөр тэнцүү одоо иргэн төлөлтийн хуваарийн хувьд илүү төлөлт юм уу эсвэл одоо урьдчилсан төлөлт хийсэн тохиолдолд та дараагийн сард бол одоо төлөх ёстой дүнгээсээ төлөхгүй байж болдог. Жишээлхэм бол та сард 300 сая төгрөгийн зээл одоо төлөх ёстой байлаа. Гэтэл танд одоо санхүүгийн бололцоо байгаад 700 сая төгрөгийн зээл төлөх боломжтой тэргээ төллөө гэж бодоход тэр нь яа гэвэл ихлээр таны эхний 300 сая төгрөгийн зээлийг суутгаад мөн дараагийн сарын төлөлтийг суутгаад та дараагийн сарда үндсэн төлбөр төлөхгүй зөвхөн хүүгээ төлөх боломжтой. Харин нийт төлбөр тэнцвэр иргэн төлөлтийн хуваарийн хувьд арай өөрөөр явагддаг. Нийт төлбөр тэнцвэр иргэн төлөлтийн хуваартай байхад одоо илүү төлөлт юм уу? Урьдчилсан төлөлт хийх тохиолдолд мөн хоёр сонголттой байдаг. За эхний сонголт нь юу вэ гэхлээр таны одоо иргэн төлөлт хийх дүнгээс давж хийсэн дүнгээр таны сүүлийн иргэн төлөлтийн хуваараас багасж таны одоо зээлийн хугацаа богинох боломжтой. За энэ бол орон сууцны зээлээр явагддаг. Хэрэглээний зээлийн хувьд урьдчилсан төлөлт хийх тохиолдолд таны одоо нийт төлөх дүнгээс багасаад таны зээлийн хугацаа хэвэндээ сар бүр төлөх зээлийн хэмжээтэй нь хоргодох юм зарчимтай явагддаг. За сар бүр одоо зээлийн иргэн төлөлтөө хийх гээд сар болгон банкн дээр ирэх шаардлагагүй. Зээлийн гэрээн дээр байгаа харилцаг дансанда та мөнгөө хийснээр банк таны данснаас одоо зээлийн иргэн төлөлтийн хуваарийн дагуу мөнгийг тань суутгаа авах боломжтой байдаг. Дараагийн зөвлөмжөөр та бүхэнд бизнесийн зээлийн талаар танилцуулах болно. Анхаарал тавьсанд баярлалаа.